хончны зүрх сэтгэл. Үзэгч та зохиолч пастор Рожер Барьерийн 7 хоног бүр хүргэх хончны зүрх сэтгэл нэвтрүүлгийг үзэх гэж байна. Таны Есүс Христтэй харилцах харилцаа ямар байдгав? Энэ харилцаагаа та хол, ойр, эсвэл халуун дотно гэж тодорхойлох уу? Сүнслэг өсөлтийн талаар олончил судалж байгаа доктор Рожер Барьер энэ тусгай цоврал хичээлээр дамжуулан ертөнцийн эзнийг танихын мөн чанар болон сүнсээр төлөвшсөн ертөнцийн эзний хүн болох тухай заах юм аа. Хэрэг та энэ хичээлийн аль нэг хэсгийг үзэж чадалгүй өнгөрчихвөл өнөөдрийн хичээлийг болон Eagle телевизийн библи судлалын бусад материалуудыг Eagle дундуур зураас TVC-г MN вебсайтнаас татан авч сүнсээрээ өсөн дэвжигтээ ашиглах боломжтой. Доктор Рожер Барьер 35 дахь жилдээ Саутерн Балтист сумын пастраар ажиллаж байна. Тэрээр эхнэр жүлийнхаа хамт сүнслэг өсөлт, дотн байдлын талаар байнга семинар хийдэг. Хамгийн сүүлд тэд Улаанбаатар хотод Христийн сумын пасторуд болон ертөнцийн эзэнд үйлчилдэг бусад хүмүүст зориулан сургалт явуулсан юм. Одоо бүгдээрээ доктор Барьерийн зах сүнсний өсөлтийн зарчмууд нэртэй хичээлд анхаарлаа хандуулцгаая. Жули маань анхныхаа хүүхдийг тээж байсан. Эхний саруудад бүх зүйл хэвийн байсан боловч 5 дахь сараас эхлээд асуудал гарч ихэлсэн юм аа. Хяналтанд очихт нь эмч Жулигийн гидсийг хэмжиж үзчихээд одоохондоо нэг их сандарч тэмдэл хэрэггүй. Гэхдээ хүүхэд чинь төрөө сард хэмжснээс ерөөсөн өсөөг байна. Би буруу хэмцсэн байж ч магадгүй. Дараа сард дахиад хэмжиж ийсэн юм. Сарын дараа эмч дахиж хэмжиж үзчихээд харамсалтай нь хүүхэд чинь ерөөсөө өсөөг байна. Гэхдээ айж сандрах хэрэггүй. Зүгээр ч байж магадгүй. Бүх юм зүгээр гэдэгт итгэлтэй байхын тулд хэдин шинжилгээ хийх хэрэгтэй байна гэсэн. Тэгээд шинжилгээ хийсний дараа эмч нар нэг л биш байна даа гэхээс өөр юм хэлж чадахгүй байлаа. Бид юу нь болохгүй байгааг сайн хэлж мэдэхгүй байсан боловч нэг л биш байна гэдгийг сайн мэдэж байсан юм аа. Хэдэн сарын дараа Жули төрөх төхөөд байсан үед хүүхдийн маань зүрхний цохилт тасалдаад эхэлсэн. Эмч нар намайг бушуухан өрөөнөөс гаргаад Жулид маань хийсвэр хагалгаа хийсэн. 3 паунд 10 унц жинтэй хөөрхөн бяцхан охин мэндэлсэн. 3 паунд гэдэг чинь 2 км, км гэн шүү. 2 кг уу, 1 хил хагас уу? За, 1 хил хагас. Охин маань хугацаагаа гүйцээсэн байсан болохоор дор хаяж 3 кг жинтэй байх ёстой байсан боловч дөнгөж л 1 хил хагас байсан юм. Эмч нар яг юуг нь мэдэхгүй ч нэг л юм болохгүй байх гэдэг байлаа. 3 өдөр шинжилгээ хийсний дараа эмч нар охины маань хромосомд асуудал байгааг олж тогтоосон л доо. Хүний бие 23 хос хромосомтой байх ёстойгоос Джессигийн маань 18 дахь хромосом хос биш, харин 3 хромосомтой байсан. Хромосомууд сигнал илгээх болгонд 3 хромосомтой 18 дахь хромосом охины маань бие махбодийн үйл ажиллагааг хямраадаг байсан байна л да. Гаднаас нь харах юм бол охин маань маш хөөрхөн, чихнэл жаахан байх ёстойгоос доор байралтай боловч бусдаар бол зүг зүгээр хүүхэд байсан юм аа. Харин түүний биед тархинд нь харагдахгүй маш олон эмгэг байсан юм. Охины маань зүрх ганцхан тасалгаатай байлаа. Эмч нар ийм хүүхэд 1-7 хоногоос илүү амьдрахгүй гэж байсан боловч Джесси маань 8 сар амьдэрсэн юм да. Зүрх нь хангалттай цус шахахгүй байсан болохоор 8 сарын хугацаанд охин маань 1 хил байснаа дөнгөж 2 хил болж өссөн. Охин маань тоний муутай байсан болохоор угжаач хөхөж чаддгүй байлаа. Эмч нар бид хоёрт охиноо яаж гуурсаар хооллохыг зааж өгсөн юм л да. Гуурсаа хоолоогоор нь оруулж байгаад сүүг нь өгдөг байлаа. Гуурсан дээр жижигхэн хар цаг байдаг байсан. Гуурсыг хоолоор нь хурдхан хийхгүй бол охин маань огчих гээд байдаг байлаа. Хар цагийг харагдахгүй болтол хийж байж гуурс хоолоор нь орсон одоо охин маань огихгүй гэдгийг мэддэг байсан. Дараа нь гуурсны нөгөө талд байдаг зүүгээр эргүүлээд соруулахад сүү гарч байвал гуурс ходоод руу нь орсон. Харин сүүний оронд хоосон агаар гарч байвал гуурсыг ходоодонд нь биш, уушгинд нь хийчихсэн байна гэдгийг тэр үед мэддэг байлаа л да. Уушг руу нь орулсан бол буцааж гаргаж байгаад бүгдийг эхнээс нь эхэлдэг байлаа. Хүн эхлээд маш их шоконд ордог юм байна лээ. Харин хэсэг хугацааны дараа миний уур маш их хүрсэн. Энэ бүхнийг зөвшөөрснөхийн төлөө ертөнцийн эзэнд маш их уурлаж үлээ. Ертөнцийн эзэн минь та өөрийнхөө үгийг заадаг хүмүүст яагаад ингэж ханддаг юм бэ? Би чинь пастор хүн. Та миний төлөө санаа тавих ёстой шүү дээ. Миний хүүхэд ийм төрх ёсгүй байсан юм. Энэ чинь шударга биш байх гэж би хэлсэн.
Би үнэхээр ертөнцийн эзэнд уурлсан. Энэ чинь шударга биш вэ? Та үүнийг зөвшөөрөх ёсгүй байсан юм гэж хэлж байснаа би одоо сандгийн. Миний уур маш их хурж байсан боловч ертөнцийн эзэн хүч чадал өгч тайтгаруулж байсныг би мэдэж байсан. Гэсэн ч маш хэцүү байлаа. Заримдаа хүүхдийнхээ эцгийг ч мэдэхгүй эмэгтэй төрхөөс хүүхдээ аваад гарч байгааг хараад өө ертөнцийн эзэн минь ээ энэ чинь шударга биш байна. Энэ эмэгтэй хүүхдийнхээ эцгийг ч мэдэхгүй байхад хүүхэд нь эрүүл сарвал харин бид хоёрын хүүхэд өөх гэж байна. Бид сайн эцэг их болж чадхал байсан шүү дээ. Гэтэл юу болсныг хараач гэдэг байсан. Джесси маа нэг жижигхэн дэрэн дээр хэвддэг байсан юм л да. Заримдаа гадагшаа гарахдаа бид тэр дэрийг аваад явдаг байлаа. Охин маань тэр дэрэн дээр хэвдээд байдаг байж байсан. Заримдаа ресторанд хүмүүс ямар хөөрхөн бяцхан охин бэ? Хэдэн сартай юм бэ? Сар хагастай юу? Гэж асуудаг байлаа. 6 сартай гэхэд тэр хүмүүс итгэдэггүй байж үлээ. Үнэхээр хөөрхөн охин байсан. Охин маань 6 сартай да 6-7 хоногтой юм шиг л харагддаг байлаа. Тэрний маань зүрх нь муу, тархи нь гүйцэд хөгжөөгүй байсан болохоор охин маань тийм жаахан байсан. Заримдаа хүмүүс ямар хөөрхөн хүүхэд вэ? Хүүхэд ийм дээрэл хөөрхөн шүү. Ингээд л байж байдаг бол ямар гоё байх вэ? Гэхдээ би яалаа гэж дээ. Хүүхэд өсөхгүй байх чинь хамгийн их аимшигтай хэрэг шүү дээ гэдэг байлаа. Тэгээд Джессигийн алдаа дутааг байхдаа би маш их шаналж, уй гашууд автаж, сэтгэлийн маш их дарамтанд орсон. Тэгээд ертөнцийн эзнээс яагаад бидэнд ийм юм тохиолдох болов уу гэж асуусан. Ямар нэг учир шалтгаан байсныг би мэдэж байсан л да. Яков номон дээр ертөнцийн эзэн хүнд хэцүү үедээ яагаад ийм зүйл тохиолдсныг мэдэхгүй байгаа бол надаас асуу, би хариулна гэсэн байдаг. Нэг өглөө усанд орж байхдаа болж өнгөрсөн зүйлсийн тухай би бодсон юм л да. Олон жилийн турш ертөнцийн эзэн миний болоод бусдын амьдралд юу хийж байгааг олж харахад маань тус болдог гурван асуулт тэр үед надад байдаг байлаа. Амглаа, нааша гарч ирээд надад тусахгүй юу? Хүнд байдалд орохдоо би дандаа энэ гурван асуултыг асуудаг юм л да. Эхний асуулт бол ингүйл арай эвтэйхэн байна уу? За, эндээс нь барьсан ч болоо. Хүнд байдалд орохдоо хамгийн эхлээд үхэх цаг нь болсон юм болов уу гэж асуудаг. Заримдаа хүний үхэх цаг нь болсон байдаг шүү дээ. Аав маань 85 наслаад үхэх цаг нь болсон байсан. 85-та хүний төлөө ертөнцийн эзэн минь ээ та түүнийг эдгэж өгөөч гэж гуйх утгагүй биз дээ. Яагад гэвэл заримдаа яалтгүй үхэх цаг нь болсон байдаг. Шүршүүр доор зогсож байхдаа би сүнсэн дотроо ертөнцийн эзэн минь Джессигийн үхэх цаг болсон байсан уу гэж асуухад ертөнцийн эзэн тийм ээ Рожер. Джесси үхэхийн тулд төрсөн гэсэн. Миний асуудаг хоёр дахь асуулт бол энэ миний үйлдэлсэн гмийн шийтгэл мөн үү гэсэн асуулт юм. Дэд хууль номон дээр ертөнцийн эзэн эцгийн гэм үр хүүхдэд нь дамждаг гэсэн байдаг. Тэгээд би зүрх сэтгэлэн шалгасан л да. Надад ямар нэгэн гэм байгаа болоод амьдралд маань энэ эмгэнэлтэй зүйл тохиолдсон биш байгаа гэж бодсон. Харин сүнсэн дотроо ертөнцийн эзэнтэй ярилцахдаа ертөнцийн эзэн надад Рожер, энд чиний буруу байхгүй, өөр хэний ч буруу байхгүй гэж хэлхийг сонссон юм аа. А гурав дахь асуулт бол энэ нь таны алдрын төлөө юм болов уу гэсэн асуулт юм. Ертөнцийн эзэн заримдаа өөртөө алдрыг авахын тулд хүнд хэцүү байдлыг зөвшөөрдөг юм аа. Йог номын 9 дугаар бүлэг дээр нэг хараагүй хүн гардаг. Есүсийн дагалдагчид энэ хүн ийм төрсөн нь түүний их гэм хийснээс болсон уу? Эсвэл гэр бүлийнх нь өөр хин нэгэн гэм хийснээс болсон уу? Хин нэгэн гэм үйлдэснээс болоод л энэ хүн хараагүй төрсөн байж таараа гэхэд Есүс хин нэгний үйлдсэн гэмээс болсон юм биш ээ. Ертөнцийн эзэн алдрыг авахын тулд энэ хүн сохор төрсөн юм гэдэг. Тэгээд Есүс харж байгаа гэдэг тэр сохор хүнд хараа оруулдаг. Үүнээс ертөнцийн эзэн маш их алдрыг авдаг үлээ. Харин би сүнсэн дотор Рожер охин чинь маш богинохон амьдралаар амьдрсан боловч түүний амьдралаас би маш их алдрыг авах болно гэж ертөнцийн эзэн надад хэлхийг мэдэрсэн юм. Тэр бол миний амьдралыг тодорхойлсон хамгийн чухал үе маань байсан. Тэгтэл Жули бид хоёр Христэд итгэгчдийн итгэлийг өсгөхөд бүх амьдралаа зориулах юм байна гэдгийг чин сэтгэлээсээ мэдэрч билээ. Ертөнцийн эзэн алдрыг авсан гэж би итгэдэг. Христэд итгэгч хүний амьдралын хамгийн эмгэнэлтэй зүйл юу вэ гэж та бодож байж магадгүй л дээ. 32 настай эмэгтэй хорс авдар тусаад хүүхдүүдээ өсгөж чадахгүй болохыг хэлнэ гэж
та бодож байж болох юм. Христийн төлөө явж байгаад хавчлагад өртөж зовж заримдаа бүр алуулах тохиолдол ч байдаг. Энийг л эмгэнэл гэж бодож байж болох юм л да. Харин миний хувьд энэ хамгийн эмгэнэлтэй зүйл биш ээ. Хамгийн эмгэнэлтэй зүйл бол итгэлээр өсгөөс татгалзаж байгаа Христэд итгэгчээ гэж би боддог. Христэд итгэгчд сүнслэг байдлын хувьд өөр өөр төвшөнд байдаг. Сүнслэг байдлын хувьд хүүхдүүд, залуучууд, мөн сүнслэг байдлын хувьд эцэг их болсон хүмүүс гэж байдаг. Сүнслэг байдлын хувьд хүүхдүүд, залуучууд, мөн сүнслэг байдлын хувьд эцэг их байхын ялгаа нь юунд байдаг вэ гэвэл тэдний зарим нь бусдаас итгэлээрээ илүүд өссөнд байдаг. Итгэлийн амьдралаа эхэлсэн боловч ямар нэг шалтгааны улмаас итгэлээрээ өсгөөс татгалзсан Христэд итгэгчд байдаг. Тэд итгэлийн хувьд нэлх хүүхэд хэвээрээ үлддэг. Хүмүүс сүнслэг байдлын хувьд янз янз байдгийг Иесус мэддэг байсан. Мархийн 4:28 дээр Иесус үндсэндээ ийм л зүйл хэлсэн. Эхлээд үрс соёолж, дараа нь төрөө ургадаг. Тэгж байж л тариа бүрэн гүйцэд боловсордог гэж хэлсэн юм аа. Үнэхээр энэ үнэн үг. Иесус энд сүнслэг байдлын 3 янзын төвчний тухай хэлсэн юм. Өөрийн 3 удаа үгүйсгэж итгэлээрээ унаад байхад нь Иесус Петрийн итгэлийг дахин босгодог. Иесусыг үгүйсгэж түүнээс урвсны дараа Петр итгэлээсэн няцаж Галил нуур луган загасчлахаар явдаг шүү дээ. Харин тэр өглөө Иесус нуурын ирг дээр түүд гал асаачсан өглөөний цай бэлдээд байж байдаг. Петр Иесусыг хараад гүйхээр нэг очдог. Хэдийгээр Иесусыг үгүйсгэж түүнээс урвсан ч гэсэн Петр Иесусыг хайрладаг байсан болохоор түүнтэй уулзахыг хүсч байсан юм а. Харин Иесус юу хэлж, Петр хариуд нь яасныг би одоо хэлж өгье. Иесус Петр чи намайг ертөнцийн эзэнд л байдаг агуй хайраар хайрладаг уу гэж асуудаг. Мэдээж Иесусыг 3 удаа үгүйсгэж гисэн юм чинь тийм гэж хэлэхэд Петрт хэцүү байсан байх л да. Тэгээд Иесус чи намайг бүх зүрх сэтгэлээрээ хайрладаг уу гэж асуудаг. Энэ удаа ч гэсэн Петрт тийм гэж хариулахад хүндрэлтэй байсан. Тэгээд Петр их эзэн минь та бүхнийг мэддэг. Би танд ямар хайртайг та мэдэн шүү дээ гэхэд Иесус миний хүмүүсийг хонь мэт харж хамгаалж бай гэж хэлдэг шүү дээ. Иесус хоёр дахь удаага Петрэ чи намайг бүх зүрх сэтгэлээрээ хайрладаг уу гэж асуухад Петр би танд хайртай гэдгээл мэдэж байна гэдэг. Тэгтэн Иесус миний хүмүүсийг хурга мэт харж хамгаалж бай гэдэг. Дараа нь гурав дахь удаага Иесус Петрэ чи үнэхээр надад хайртай юу гэж асуухад Петр та бүхнийг мэдэн шүү дээ. Намайг ч гэсэн танд ямар хайртайг мэдэн шүү дээ гэдэг. Харин Иесус түүнд миний хүмүүсийг хонь мэт харж хамгаалж бай гэдэг. Иесусийн хэлсэн үгнээс ертөнцийн эзэн өөрийнхөө хүмүүсийг зарим нь бяцхан хураг, зарим нь хонь гэснийг анзаарсан байхаа. Иесус Петрт би чамайг хүмүүсийн загасчин болгоно гэдэг. Гэхдээ үнээс хойш тэрээр Петрийг дахиж загасчин гэж дуудаагүй. Би хончин учраас чи ч гэсэн хончин байх болно гэсэн юм. Ертөнцийн эзэн бидний зармийг маань хүмүүсийн загасчин, сайн мэдээ тарагч байхаар дууддаг. Гэхдээ ертөнцийн эзэн хүн бүрийг итгэлээрээ өсхийн хэрээр өөрийнх нь хүмүүсийг хонь мэт харж хамгаалдаг байгаасаа гэж хүсдэг. Библиэлдээр сүнслэг байдлын 4 янзын төвшин байдаг гэсэн байдаг юм. Тэдгэрийг хүний янз бүрийн насаар төлөөлж гаргасан байдаг. Нялх хүүхдүүд, сүнслэг байдлын хувьд нялх хүүхдүүд, сүнслэг байдлын хувьд залуучууд, сүнслэг байдлын хувьд эцэг эх гэж байдаг юм аа. Энэ дөрвөн үе шат дөрвөл яж хавал. Сүнсний өсөлтийн тухай миний хамгийн дуртай ном бол 1-р Иоганны 2-р бүлэг юм. Сүнсний янз бүрийн төвшний тухай гардаг болохоор бүгдээрээ маш анхааралтай уншицгаая. Энэ дээр Иоган хэлэхдээ хайрт хүүхдүүд минь гээд маш анхаараарай. Сүнслэг байдлын хувьд хүүхэд хүний тухай хоёр зүйл хэлсэн. Хайрт хүүхдүүд минь түүний нэрийн учир гэмүүд чинь уучлагдсан учраас би та нарт бичиж байна. Эцгүүдээ эхнээсээ байсан түүнийг мэддэг болохоор би та нарт бичиж байна. Залуучууда муу нэгнийг ялсан учраас та нарт бичиж байна гэсэн байдаг. Тэгээд цааш нь хайрт хүүхдүүдээ эцгийг мэддэг болохоор чинь үүнийг бичиж байна. Эцгүүдээ эхнээс нь түүнийг мэддэг болохоор чинь би бичиж байна. Залуучууда та нар хүчтэй бөгөөд ертөнцийн эзний үг та нарын дотор байж муу нэгнийг дийлсэн учраас та нарт би бичиж байна гэсэн байдаг. Харин одоо Филиппойгийн 3-ыг үздэг. Пойл энэ хэлэхдээ та нар Христийг болон дахин амьлалтын хүч түүний зовлонг хуваалцахын нөхөрлөлийг мэдээсэй гэж би хүсэж байна гэсэн юм. За одоо би дэлгэцэн дээр сүнсний өсөлтийн диаграммыг зурх гэж байна.
Энэ бол аврал буюу бидний нэрлэлгээр бол авралын үүд хаалт. Авралыг загламаягаар төлөөлүүлсэн байгаа. Есүс Христ бидний гэмийн төлөө загламаа дээр нас барсныг бид мэдэн шүү дээ. За бид эндээс итгэлийн амьдралаа сүнсний хувьд хүүхэд үе дээрэн эхлэж байна. Зураас дээшилж байгааг харж байна уу? Сүнслэг хүүхдүүд Христ дотор өсдгийг харуулж байгаа юм. Итгэлээрээ өсж байгаа Христэд итгэгч удалгүй амьдралдаа хоёр дахь загламаа буюу маш том ангалтай тулгардаг. Сүнсний хувьд залуу хүмүүст учирдаг. Их эзнээс зөвшөөрөгдсөн бэрхшээл, хавчлаг, зовлонг энэ загламаа төлөөлдөг. Бидний Иесус Христтэй адилхан болгож төлөвшүүлэхийн тулд ариусгалын гэгдэх энэ загламайг их эзэн ашигладаг юм аа. Загламын дараа дахин амьлалт байдаг шүү дээ. Амглаа, энд гарч ирээд дахин амьлалт гээд бичлэхгүй юу? За тэгэхээр эхлээд итгэлийн хувьд бяцхан хүүхдүүд байдаг байх. Тэд Христийг мэддэг, аврагдсан, гэмүүд нь уучлагдсан байдаг. Санаж байна уу? Тэгээд бяцхан хүүхдүүд сүнсээр өсч эхэлдэг. За энд загалмайн дахин амьдсан талд байгаа сүнсний хувьд эцэг их болсон хүмүүс байна. Тэгээд бидний зорилго бол Паулийн хэлсэнчлэн би та нарыг Христийг мэдээсэй гэж хүсэж байна гэж хэлсэн. Дахин амьдсан тал гэж энэнийг хэлж байгаа юм. Та нар Христийг болоод дахин амьлалтын хүчийг, түүний зовлон хуваалцахын нөхөрлийг мэдээсэй гэж би хүсэж байна. ертөнцийн эзэн бидний гэмийг уучлахын тулд загалмайг ашигласан. Тэр л загалмайг биднийг зовлон дундуур туулахыг зөвшөөрөхтөн ашигласан гэж Библиэр байдаг. Ингэснээрээ бид Христийн дахин амьлалтад хүрч Христийг ойр дотно мэддэг билээ. Йоган сүнсний хувьд хүүхэд байх тухай 3 зүйл хэлсэн шүү дээ. Амглаа, тэдгээрийг энд бичээдэхгүй юу? Хамгийн нэгдүгээрт Йоган тэд гэм нь уучлагдсныг мэддэг гэсэн. Сүнслэг байдлын хувьд хүүхдүүд загалмайн өмнө ирж гэмэн хүлийн зөвшөөрөөд уучлалыг авдаг. Тэгэхээр тэд гэмээ уучлагдсныг мэддэг. Хоёрдугаарт ертөнцийн эзэн бол тэдний эцэг гэдгийг мэддэг. Мөн ертөнцийн эзэн эцэгтэй байхын бусад сайн сайхныг бас мэддэг юм аа. ертөнцийн эзэн та нар намайг аава гэж бодож байгаарай гэсэн. Та сайн аавтай байсан бол энэ нь амархан л да. Харин сайн аавтай байгаагүй бол аавыгаа ямар байхыг хүсдэг байсан яг тиймэр л ертөнцийн эзнийг төсөөлөөрэй. Учир нь ертөнцийн эзэн бол үнэхээр сайн аав юм. Сүнсний хувьд залуу хүмүүсийн тухай Йоган 3 зүйл хэлсэн. Хамгийн эхлээд сүнсний хувьд залуу хүмүүс хүчтэй байдаг гэсэн юм. Хүчтэй байна гэдэг бол сүнсээр өссөн, сүнсний хувьд дасгалжуулагдсан, гуйлт болон бусад зүйлсээрэн хүчтэй байхыг хэлнэ. Сүнслэг байдлын хувьд залуучууд Библи дээрх сүнслэг үннүүдийг мэддэг хүчтэй бөгөөд адгийн мууярын сүнсийг ялсан гэсэн. Сүнсний хувьд залуу хүмүүс сүнсний тулаанд хэрхэн орж ялахыг мэддэг. Бүхэд байхдаа олон удаа ялагдаж болох боловч сүнслэг байдлын хувьд эцэг их болсон цагт адгийн мууярын сүнсний өрхнүүдийг түүний худал хуурмаг дайрлтуудыг мэддэг болж тэдгэрийн эсрэг тэмцэж бас ялж сурдаг. Тэгэд Йоган ертөнцийн эзний үг Есүс ертөнцийн эзний үг тэдний дотор байдаг гэсэн билээ. Йоганы сайн мэдээний ном эхэнд үг байсан ба үг нь Есүс байсан гэж эхэлдгийг хүн болгон мэдэх баха. Тэгэхээр сүнслэг байдлын хувьд залуу хүмүүс Есүсийг өөрсдийн амьдралаараа харуулад зогсохгүй түүний үгийг буюу Библийг маш сайн мэддэг. Сүнсний хувьд хүүхэд байхдаа бид Библийг судалсан хэвээр байдаг. Сүнсний хувьд залуу болоход ертөнцийн эзний үгийг өдөр тутмын амьдрал дээрээ хизээ яаж хэрэглэхээ маш сайн мэддэг болдог. Сүнсний хувьд эцэг их хүмүүсийн тухай Йоган нэгэн сонирхолтой зүйлийг 2 удаа давтаж хэлсэн байдаг. Сүнсний хувьд эцэг их болсон хүмүүс эхнээс байсан. ертөнцийн эзэн эцгийг мэддэг гэсэн. Мэдэх гэсэн үг ойр дотн харилцааг илэрхийлдэг. Сүнсний хувьд эцэг их болсон хүмүүс ертөнцийн эзний зүрх сэтгэлийг сүнсний хувьд хүүхэд бөгөөд залуу хүмүүсийн хараахан мэдээгүй төвшөнд мэддэг. Эхнээс нь гиснээрээ Пуйл ертөнцийн эзэн бол мөнхөд оршигч, мөнхөд оршиж байсан, бүхнийг бүтээсэн гэдгийг хэлсэн. Тэр л ертөнцийн эзэн бидэнд өөрийгөө зүрх сэтгэлийн гүнээс ойр дотно таних мэдхийг зөвшөөрсөн. Энд дэвшил явагдаж байгааг харж байна уу? Хүн сүнсээр өсөхөд хайрын гайхамшигтай дэвшил явагддгийг хараасай гэж би хүсэж байна. Харин одоо тэр дэвшлийг хараарай. Энд сүнсний хувьд хүүхэд үе дээрээ ертөнцийн эзнийг аава гэдгийг мэддэг. Харин энд сүнсний хувьд эцэг их болсон үедээ мөнхийн эзнийг өөрийг нь түүний зүрх сэтгэлийг мэддэг болдог.
Тэгэхээр сүнслийн хувьд эцэг их болоход ертөнцийн эзэнтэй харилцах харилцаа маань улам гүнзгийрч бид ертөнцийн эзэнтэй улам ойр дотно болдог. Жюли бид хоёр хэдэн жилийн өмнө Лондон явсан л да. Тэгэхэд Германд сурч байсан охин Бронуин маань Лондонд ирж бидэнтэй хамт 2-7 хоног сийм. Бронуиний хувьд тэр бол маш хэцүү үе байлаа. Германд байхдаа тэрний маань байсан айлын гэрийн эзэн Бронуиныг ирэхээс 2-7 хоногийн өмнө модны сунахтаа хөрөөнд орж нас барсан байсан юм. Мэдээж эхнэр нь нөхрийнхээ араас гашуудсан хэвээр байсан болохоор юун охинд маань цаг зарцуулахтай мантай. Бронуин сэтгэлийн дарамтанд орсон байлаа. Бид охиноо Америк руугаа буцахыг, охин маань ч гэсэн гэртээ харихыг маш их хүсч байсан боловч Германд ирсэн зорилгоосоо буцахыг хүсээгүй юм л да. Тэгээд ирсэн хэрэгэ гүйцэх ёстойгоо нь тэр мэдж байсан. Охин маань Герман эсхээр бид гэртээ харихаар салхтаа баяртай гэж гараан даллаж байсан. Бронуин уйлаад л, Жюлич уйлаад л, би ч уйлаад л, онгоцны буудал дээр бүгд л тэгээд салцгаасан да. Онгоцонд суусан хойноо Жюли рүү хартал тэр уйсан хэвээр л байлаа. Тэгэхэд би чамд хэцүү байгааг чинь мэдэж байна. Бронуин яваад өгсөн болохоор уйлж байгааг чинь мэдэж байна. Надад маш их харамсалтай байна гэхэд Жюли маань Бронуинаас болоод үйлж байгаа юм бишээ. Үүнээс огт болоогүй гэсэн. Жюли юу гэж хэлэх гэснийг сайн анзаараарай. Сүнслийн хувьд их болсон хүний л хэлэх маш сонирхолтой зүйлийг Жюли хэлсэн юм л да. Тэр Рожер ертөнцийн эзэн яг одоо намайг хараад миний төлөө үйлж байгаа даа гэж бодхоос надад үнэхээр сайхан байна гэсэн. Зовж шандаж байхдаа ертөнцийн эзэн таны төлөө уйлж байгааг хүртэл мэдэрдэг болтлоо. Ертөнцийн эзэнтэй ойр дотно байвал ямар вэ? Үнэхээр сайхан биш гэж үү? Сүнсний хувьд эцэг их болсон хүмүүс ертөнцийн эзэн эцэгтэйгээ ийм ойр дотно байдгийг. Ертөнцийн эзэн эцэг тэдэнд зүрх сэтгэлээ нээж, тэднийг зүрх сэтгэлдээ оруулдаг. Тэд ч ертөнцийн эзэнд зүрх сэтгэлээ нээж, ертөнцийн эзнийг зүрх сэтгэлдээ оруулах хүртлээ ойр дотно болсон байдаг. Зовж байхыг маань мэддэг хүмүүс л намайг хамгийн сайн мэддэг гэж би урд нь сонсож байсан. Хүнд хэцүү үедээ ертөнцийн эзэн таны төлөө уйлж байгааг мэд хэмжээнд ертөнцийн эзэнтэй ойр дотно байвал танд ямар вэ? Үүнийг л сүнсний хувьд эцэг их болох гэдэг юм аа. Сүнслэг эцэг их чүүд. Амен.